8:11. Энэ удаагийн хөтөлбөрийг жижиг дунд үйлдвэрийн салбарын ирээдүй сэдвээр бэлтгэлээ. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжиж байгаа улс орнуудын хөгжилд онцгой үүрэг гүйцэтгэдэг. Дэлхийн банкны судалгаагаар ажил эрхлэлтийн 40, дотоодын нийт бүтээгдэхүүний 60 хүртэлх хувийг энэ салбар дангаар бүрдүүлж байна. Иймээс энэ салбарыг эрчимтэй дэмжиж, бодлогоор хөгжүүлэх нь ажил эрхлэлтийг нэмэх, ядуурлыг бууруулах, хүртээмжтэй эдийн засгийн өсөлтийг бүрдүүлэх гол тулгуур болох юм. Харин бидний хөгжил энэ шалгуурын хаах нь яваа бол ачааны хүндийг үүрч, хүний олныг ажилуулж, эдийн засагт том хувь нэмэр оруулдаг салбар бол яахаргагүй жижиг дунд үйлдвэрүүд юм аа. Иймээс ч тухайн орны хөгжлийг жижиг дунд үйлдвэрийн бүтээгдэхүүн, үйлчилгээ, бүтээмжээр хэмжих нь нийтлэг болсон. Монгол банкны судалгаагаар бүртгэлтэй 80 мянган аж ахуй нэгжээс 60 мянга гаруй нь жижиг дунд үйлдвэрлэл ангилалд багтжээ. Нийт ажиллах хүчний 78 орчим хувь жижиг дунд үйлдвэр бичил салбарт ажиллаж байна. Ийм олон хүн ажилладаг хэрнээ дотоодын нийт бүтээгдэхүүний 17, экспортын бүтээгдэхүүний 2.3%-ийг эзэлж байгаа нь өөрөө асуудал болоод байгааг судлаачид онцоллоо. Тэд бүтээгдэхүүнээ гадагш гаргаж чадахгүй байна. 1990 оноос хойш жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх талаар ярьж эхэлсэн ч 30 жилийн дараа хүлээлтээс доогуур л байна. Төрөөс гадаад дотоодын зээл тусламжаар мөн төсвийн мөнгөөр санхүүжүүлж ирсэн энэ тогтолцоо төдийл амжилт олсонгүй өнөөдрийг хүрчээ. 2 жил гарангүй Монголд ирсэн. Тэгэхэд миний санхүү бол нэмэгтэй байсан. Одоо бүх юм хасахтаа. Тэгээд нэг бизнес эрхлэгээд явъя гээд ямар нэгэн үйлдвэрлэлийг эхлэхээр ямар нэгэн шалгуур шаарддаг. Ямар нэг юм хэрэг болдог. Одоо 2 жилийн хугацаанд хил хаачлаа шүү дээ. Дарга нар нь явж болдог. Иргэн нь гэртээ байдаг. Дарга нарын хөрөнгө оруулалт мэдүүлэг нэмэгдэг. Баялаг бүтээгчдийн хасахтаа болчдөг. Яг тийм л. Харамсалтай нэг бүтээгдэхүүн үйлдвэрлээд гаргахад тэрнийг нь худалдаа авах, альва нэгэн бас төрийн дэмжлэг байх хэрэгтэй байна. Тэрний чинь сурсан таниулах. Яагаад жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих юм төвд байгаа. Мэдээж энэ чинь жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих бусдад таниулж мэдрүүлэх, худалдаа авах үйл ажиллагааг дэмжих зорилготой л байна шүү дээ. Тэгээ төр засгийн зүгээс мэдээж юу өгөхлөөр өсчилж юм хараач. Бодлогын хувьд буюу эрх зүйн орчинд л дэмжижээ л гэж хүсэж байна. Тэгэхээр одоо бид нэг мөнгө төгрөг гоох ч юм уу, зээл ч юм уу, одоо ажиллах хүч ч юм уу, тийм юм бол ер нь өсөхгүй байгаа шүү дээ. Аль болох нөгөө өөрсдөө зах зээлдээ оршин тогтнохыг л илүүд үзэж байгаа. Жидүүгийн хувьд одоо бас хөрөнгө оруулалт санхүүжилтийг ярих юм бол яг бидний яг энэ үйл ажиллагаанд бол тохирсон зээлүүд байхгүй байна. Ялангуяа тэр эргэлтийн хөрөнгө гэдэг маань болохоор нөгөө өнөөдрийн хаяаж үйл ажиллагааг явуулахад л зориулсан 50 хүртэл сая төгрөгийн зээл байгаа. Тэгтэл одоо манай аж ахуйн нэгжийн хувьд бол эргэлтийн хөрөнгөж тоног төгрөг шиг л. Ингээл одоо нөгөө нэг ихнээсээ боломжууд маань хаагдаад байгаа. Дунджаар 26% татварын зардал орж ирдэг байхгүй. Энэ юу гэсэн үг вэ гэхээр одоо ингээд импортоор ямар нэгэн гайлын татвар төлөөгүй бүтээгдэхүүн оруулж ирээд тэгээд одоо татвар төлдөггүй бүтээгдэхүүнийг борлуулдаг. Одоо нөөц мөнгө төлдөггүй те. Ийм хүмүүсээс манай үн хамгийн бага 26%-аар илүү өндөр байна л гэсэн. Тэгэхээр энэ бол яг ийм шудраг өрсөлдөөн байлгаж чадж гэнэ үгүй л би үгүй гэж хардаг. Гэхдээ тэгээд хяналттай болохоор одоо яг татвар аваад энэ болохоор бид нар л аягүй сайн юу яаж чаддаг хэрнээ яг ийм нөгөө нэг нээлттэй байгаа зах зээл дээр худалдааны төвөд ч юм уу те эднэр дээр хангалттай шаардлага тавьж чадахгүй нэг чарч байгаа. Асуудал маш хүнд байна. Эхний энэ нэг бизнес эхэлж байгаа эхний 3 жилд бол нийгэм даатгалаас болдог болж чөлөөлмөр байна. Жижиг дунд үйлдвэр эрхлэгчид ярьлаа. Тэдний дийлэнх алстаа үр өгөөж өгөх урт хугацааны тогтвортой бодлого хэрэгтэй байгааг санууллаа. Мөн зээл, санхүүжилт гэхээсээ илүү үйл ажиллагаа тогтвортой явуулах эрх зүйн орчинг бүрдүүлэх шаардлагатай гэж хэлсэн юм. Монгол банкны судалгаагаар тэдэнд тулгардаг хамгийн ихний асуудалд санхүүжилт, удаад нь хүний нөөцийн чадвар оржээ. Сүүлийн 10 гаруй жилийн хугацаанд жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаар дамжин 991 тэрбум төгрөгийн зээл гарчээ. Гэвч энэ зээлийн дийлэнхийг төрийн түшээд өөрсдөө авчихсан баримт ил болсон байдаг. Тэгвэл энэ салбарын хөгжлийг жижиг дунд үйлдвэрийн газрын дарга Эрдэнэ сайхан хэрхэн харж байна вэ? Хамгийн их ажлын байрыг бий болгодог салбар жижиг дундын салбар өөрөө гисэн мөртлөө хамгийн эмзэг байдаг. Босготой амархан, унахтай амархан. Сая санаач сайд бас мэдгдсэн 2020 оны төсөвт бод зээлийн мөнгө суулгаж өгөхгүй гэдэг зүйлийг хэлж байна л да. Та сая хэлсэн хамгийн эмзэг салбар. Нөгөө талдаа хамгийн их ажлын байр бий болгодог.
байнга ажиллаж явах хэрэгтэй салбар засгаас мөнгө өгөхгүй гэдэг ийм шийдвэрийг одоо ярьж эхэллээ л дээ. Тэгэхээр энэ сан одоо цаашдаа ер нь яаж ажиллах юм бэ? Юун дээр туршилж одоо бас жижиг дунд үйлдвэрлэлээ хөгжүүлэх юм бэ? Одоо өмнө болсон алдаа дутагдaltaй асуудлаас болоод бол бас сүүлийн үед одоо хөрөнгө мөнгө төр бол жоохон тааруу байгаа. Одоо бол бас энэ одоо зээл олголт, сонгон шалгаруулалт юмнууд бол сүүлийн хэдэн жил бол сайн явж байгаа. Тэгэхээр энэ үед нь бол дэмжээ тодорхой хэмжээгээр хөрөнгө санхүү шийдвэл уулын сайн байна. Гэхдээ одоо шийдвэр гаргадаг нь бол биш. За ер нь бол жижиг дунд үйлдвэрийн корпорац байгуулъя гэдэг ямиг бол нэг хэсэг ярьж байсан. Одоо бол төрд бас ингээд зогсож байгаа тийм. Төрийн банкыг бас жижиг дунд үйлдвэрийн банк болгоё гэдэг асуудал бол бас яригдчихэж байгаа. За энэ хоёр асуудал бол аль аль нь шийдвэр гараагүй судалгааны түвшиндээ явагдаж байна. Шийдвэр гаргасан нөхцөлд бол тэгэл банк нь байна уу эсвэл корпорац нь байна уу ажиллана. За бид нар ер нь жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчд маань бол бас одоо өөртөө итгэх цаг болсон. Олон улсад чинээлэг дундаж давхар гэдэг нэг ойлголт байдаг. Энэ бол жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчд нь байдаг. Тэгэхээр бид нар манай жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид өөрсдийгөө чинээлэг дундаж давхрах гэдгээ мэдэрч өөрийнхөө төлөө, бусдынхаа төлөө ажиллах хэрэгтэй. Бид нар өөрснийхөө үйл ажиллагааг сайжруулах хэрэгтэй. Энэ жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч гэдэг байгаа 63 мянган аж ахуйн нэгж маань зөвхөн үйлдвэрлэгч биш. Үйлчилгээ, худалдаа бүгд орж байгаа. Тэгэхээр бид нар өөрснөө сэтгэлтэй байж одоо хүнээ татах, бүтээгдэхүүнээ сайжруулах юм хийх хэрэгтэй. Яг үнэндээ бол хамгийн завгүй нийгэмд хамгийн их баялаг бүтээж байгаа гэсэн үг. Энэ хэсэг баг. За одоо өнөөдөр ингээд зүгээр нэг хилээ билүүддэг нэг төгтүүд байна шүү дээ. Ерөөсөө юу ч байсан шүүмжилдэг. Нэг хүн сайн юм хийхлээр тэрийг нь ямар нэгэн өвөө олоод ингээд шүүмжилдэг. Энэ бол үнэхээр жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид биш. Тэр бол нөгөө ажилгүй залахгүй гэртээ байгаа нөхдүүд байхгүй. А жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид бол юу юм тэр одоо яг үнэндээ хэлэхэд хэн их гэрлийн гишүүн байна, хэн ерөнхий сайд байна. Тэд нар баг мэдгчүү. Завгүй амьдралаа яаж авч явах вэ? Нөгөө хэдэн ажилтаа яаж одоо цалингийн олдох вэ? Тийм ээ? Яаж одоо бараа бүтээгдэхүүнээ шинчлэх үү гэдээ явж идэг завгүй хүмүүс байдаг. Тийм учраас энэ хэсэг бол нийгмийн хамгийн том цөм байдаг. Энийгээ бас мэдэрч бүгдээрээ улс их орныхоо хөгжлийн төлөө улам их ажил хийх ёстой. Хамгийн том хүч нь бол жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдлийг зарж байгаа. Жижиг дунд үйлдвэрийн газрын дарга Эрдэнэ сайхан ярьлаа. Манай улсад том компаниуд жижиг аж ахуйн нэгжүүддээ хөгжих боломж олгохгүй байна. Нэг осондоо тэдэнд ажиллаж амьдрах орон зай алгаа. Хөдлөх, хөгжих боломжтой олон салбарт өнөөдөр монопол байдал тогтсон нь үнэн. Тухайлбал ноолуур, архи, цементийн үйлдвэрлэлийг энд нэрлэж болно. Та бидний чанартай гэж магтдаг Арлын Япон орны Toyota корпорац нэг автомашин үйлдвэрээс гаргахын тулд 3,000 жижиг үйлдвэрлэгчээс эд анги шаардлагатай бүтээгдэхүүн авч сая эцсийн бүтээгдэхүүнийг зах зээлд нийлүүлж байна. Энэ зарчмаар ажилладаг учраас жижиг үйлдвэрлэгчид төвөггүй томорч байнгын орлогоо өсгөхөөс гадна ажлын байрыг хэдэн зуугаар бий болгодог. Манай улс энэ зарчмаар ажилласан цагт л жижиг дунд үйлдвэрлэл хөгжнө гэж эдийн засагч Ган Зориг хэллээ. Яагаад хөгжихгүй байгаа вэ гэдгийг одоо ярилцж байгаа юм шиг байна. Миний харж байгаагаар бол жижиг дунд үйлдвэр гэдэг бол том корпорацийг дагаж хөгждөг. Тэгэхээр бид нар улсаас шууд жижиг дунд үйлдвэртэй ажиллаад төрөөс шууд зээл өгөх замаар жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх гэж 30 жил үзлээ. Гадаадаас одоо хичнээн олон зуун сая долларын төсөв, хандив, зээл одоо тусламж аваад эн чинь хөгжихгүй. За мэдээж одоо энэ дунд хөгжсөн бас нэр бүхий жижиг дунд бизнесүүд бол байгаа. Гэхдээ ерөөсөө одоо нэг анхны зорж байгаа үр дүнд хүрэхгүй байгаа. Тэгээ энэ шалтгаан юу гэхээр жижиг дунд бизнес гэдэг бол өөрөө том корпорациудыг тойрж одоо кластер гэж ярьдаг тийм ийм байдлаар хөгждөг юм байна. Тэр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжих төрийн бодлого бол том корпорациудын жижиг дунд үйлдвэртэй хамтрах бодлоготой одоо салшгүй холбогдох ёстой гэж үзэж байгаа. Зөв ганцхан жишээлхэд Toyota корпорацид одоо Toyota машиныг ухсрахад 3,000 компани одоо бидний ундаг Prius, Crown, одоо Land Cruiser энэ машины чинь 3,000 компаниас одоо ирсэн эд ангийг нийлүүлж ухсрах замаар бүтдэгэ гэж байна. Тэгэхээр Toyota гэдэг бол нэг талдаа том корпорац гэж бид харж байна. Гэтэл нөгөө талдаа 3,000 компани, жижиг дунд компани нэгдэл ийм эцэг компани баггүй. Coca-Cola яг адилхан. Тэгэхээр ийм байдлаар бид нар том корпорациудаа одоо жижиг дунд бизнесүүдийг дэмжих кластер болохын бодлогыг нь төрийн түвшинд авч үзэх. За жижиг дунд үйлдвэрийг дэмжиж байгаа том корпорацийг дэмжих гэж байгаа байхгүй. Жижиг дунд үйлдвэрүүдэд ажлын байр бий болгож ажил өгж байгаа том корпорациудад бид нар тусламж зээл юм олгодог ч юм уу.
Нөгөө их үүсвэр дээр нь биш. Шууд нэг одоо жижиг дунд 3 хүнтэй компанид авчаад баган зээл өгчдөг. Нөгөөтг чинь хаана очиж юугаа одоо зарах вэ? Хаанаас одоо ямар хаттаас үйлдвэр оруулж ирээ байгуулаад тэрний энд ажиллахгүй аяг бол эсвэл одоо хүчин чадал нэгтээддэг юм асуудалд гардаг л да. Тэгэхээр миний бодол бол ийм л байдаг. Том корпорац гэдэг маань өөрөө жижиг дунд бизнесийг одоо гол худалдан авах чинь л байдаг байхгүй юу? Toyota ч одоо яадаг гэхээр 3,000 компани л үйлдвэрсэн одоо өрүүл байдаг ч юм уу. Нэг нь одоо хаазны гიშгүүр байдаг ч юм уу. Одоо нэг нь хөгжим ухсардаг ч юм уу. Нэг нь одоо сандлын суудлын одоо машины суудлын бүрээс хийдэг ч юм уу гэл ингээл бүхэн нэг юм хийж штэ. Тэгэхээр эний чинь одоо Toyota-г төр дэмжих замаар Toyota-н тэр цаашгаа нөгөө 3,000-а дэмжнэ гэдэг ийм логикоор ер нь явах зөв л гэж харагдав. Жижиг дунд үйлдвэрлэл нь тогтвортой тэлсэн улс оронд чинээлэг дундаж давхраг нэмэгддэг. Энийг дагаад ядуурл буурдаг гэд эдийн засагт таатай олон боломж бүрдүүлдэг. Дэлхийн жишгийг дагаж том цонхоор харж хөгжлөө тодорхойлохгүй бол өнгөрсөн 30 жил туулж ирсэн түүх өөрчлөгдөхгүй гэдгийг эдийн засагчид хатуухан шүүмжиллээ. Өнөөдөр байгаадаа бус ирээдүйд ирэх өгөөжийг тооцох нь чухал юм а гэж тэд хэлж байгаа юм. Одоо баялаг бүтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч Даваа Баярын байр суурийг хамтдаа сонсъё. Жижиг дунд үйлдвэрлэлүүдийн хэвийн үйл ажиллагаа барья. Хамгийн цаад бодлого нь бол ажилтаа орлоготой байлгая. Ажлын байртыг авч үлдъя. Гол том болгон дээр байгаа. Нөгөө тал дээр бол улс иргэдийг мөнгөжүүлэх бодлого хийж байгаа. Энэ өөрөө цогц бодлого болох хэрэгжиж байгаа. Нэг талаас иргэд орлоготой байна. Нөгөө талаас үйлдвэрлэлүүд нь хэвийн үйл ажиллагаа явж байгаа тохиолдолд энэ өөрөө улсын эдийн засагт ямар нэг одоо дасал үүсэхгүй тийм ээ. Үүнийхээр бол одоо цусна гэдэг хэвийн гүйж гинэ гэсэн үг байхгүй. Тийм учраас улсын эдийн засаг хэвийн гүйжлээ байхын тулд одоодын нийт бүтээгдэхүүнийг орлого үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх энэ дотроос жижиг дунд үйлдвэрлэлийн салбарыг бодлогоор дэмжих нь маш чухал учраас манай холбоо энэ дээр бодлогоор оролцож харилцан хамтарч ажиллах тийм сайн жишээ тогтож байна гэж ойлгож байгаа. Улс орны эдийн засагт бас тодорхой хэмжээний хувийн оруулахны энэгээрээ дамжуулаад бас хүн амынхаа орлогыг нэмэгдүүлж болох юм байна. Үйлдвэрлэх хэвийн үйл ажиллагаа хангаж болох юм байна гэдэг тийм сайн жишээ тогтож байна гэж ойлгож байна. Жижиг дунд үйлдвэрлэгчид арилжааны банк, сангаас санхүүжилт хүсэх бус үндэсний томоохон үйлдвэрлэгчдийг дагж хөгжих нь алсаа харсан том алхам байх болно. Энэ салбар тасралтгүй хөгжиж дэвжихийн хэрээр тухайн улс орны хөгжил дэвшил тодорхойлогддог. Иймээс төрийн зүгээс бизнесийн таатай орчин бүрдүүлэхэд чиглэсэн бодлого, үйл ажиллагаа явуулах шаардлага тулгарч байна. Энэ удаагийн хөтөлбөрөөр жижиг дунд үйлдвэрийн салбарын ирээдүйн сэдвээр хүргэлээ. Бэлтгэсэн редактор Зол Заяа, найруулагч Баясгалан, нэвтрүүлэгч Амар Жаргалан.